Сайн байцгаана уу хүн төзөгчдөө. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Улсын хурлын гишүүн асан байгаль орчны яамны сайд байсан Идүүгээ уур амьсгалын ногоон сангийн гадаад харилцаа хариуцсан захирал Санжаа Сүрэнгийн оюун оролцож байна. Санжаа Сүрэнгийн оюун уур амьсгалын ногоон сангийн гадаад хэрэг хариуцсан захирал. Бүгд найрамдах Чехословак улсын Карлин их сургуульд геохимич мэрэгчлэр 1996 онд Англи улсын Кембриж их сургуулийн аспирантур тус тус төгссөн. Байгалийн ухааны доктор зэргийг Кембрижийн их сургуульд хамгаалсан. Нэгдсэн үндэсний байгууллагын байгаль орчны ассамблей, Нэгдсэн үндэсний байгууллагын байгаль орчны удирдах байгууллагын анхны ерөнхийлөгч, Дэлхийн усны түншлэл байгууллагын тэргүүнээр тус тус сонгогдсон ажиллаж байв. Улсын хурлын гишүүнээр 5 удаа дараалан сонгогдож, гадаад харилцааны сайд, байгаль орчин ногоон хөгжлийн сайдаар томилогдсон ажиллаж байсан. За сайн байна уу та? Сайн байна уу жагаха. Манай нэвтрүүлэгт одоо 3 дахь удаагаа орж байгаа хаа. Тэ энэ хугацаанд. Тэгээ одоо энэ нэлээд хэдэн жил энэ олон улсын байгууллагад ажиллаа. Тэгэхээр энэ танай ногоон сан чинь ямар учиртай байгууллагын юу хийдгийг одоо тэр дотор та өөрөө юу хариуцдгийг энэ тухай хэлээ яри да. Green Climate Fund гэд уур амьсгалын ногоон сан байгуулагдаад ер нь үйл ажиллагаа эхлээд нэг 8 гаруй жил болж байгаа. Санаа нь бол энэ Парижийн гэрээгээд 2015 онд батлагдсан уур амьсгалын өөрчлөлтийн нэг томоохон гэрээ байгаа шүү дээ, тийм. Тэр гэрээнд санхүүгийн одоо механизм гэж ярьж байгаа. Одоо тэнд үйлчлэх ногоон банк л гэсэн үг л дээ. Тэгэхээр Парижийн гэрээний хүрээнд болохоор хөгжцсөн, үйлдвэрчсэн орнууд болохоор тэгээ нэг хөлмжийн олон жил, олон зуун жил ингээд ялгуулсан орнууд нь болохоор өөрсдөө дотроо хөлмжийн ялгуултаа бууруулна гэдэг амлалтаа авч байгаа. За нөө хөгжиж байгаа орнууд чинь за хөгжиж байгаа орнуудыг чинь нийт дэлхийд даяараа ер нь ингээд ногоон хөгжил рүү уур амьсгалын өөрчлөлтийг сааруулах руу ингээд хурдхан шиг өсрүүлэхгүй бол болохгүй байгаа шүү дээ байдал. Тийм болохоор хөгжиж байгаа орнууд өсөрөхд за эн чинь нөгөө эдийн засгийн хувьд дээрээс нь одоо энэ санхүүгийн хувьд дэмжлэг үзүүлэх хэрэгтэй гэд тэгэхээр энэ нөгөө ногоон уур амьсгалын ногоон сан байгуулад хөгжиж байгаа орнуудад ногоон төслүүдэд англиар low carbon гэж ярьж байгаа. Нүүрс төрөгч бага бүхий дэд үтсийн хөтөлбөрүүдэд тэгээ адаптейшн гэж бас байдаг. Тэр нь бол дасан зохицох тийм ээ. Нэг талдаа сааруулна, нэг талдаа дасан зохицох уур амьсгалын өөрчлөлт холбоотой. Энэ хоёр энэ чиглэлийн төслүүдийг ер нь дэмждэг. 100 гаруй орнд одоо бараг 200 төслийг санхүүжилтийн батлаад нэг 40 орчим тэрбум долларын портфолио гэж ярьдаг тийм ээ. 40 орчим тэрбум долларын санхүүжилт бүхий төслүүдийг батлуулсан. Одоо цаашдаа ч гэсэн явах ийм байгуулга одоо. Тэгээ энэ дотор эхлээд тэр хөгжсөн орнууд нь өөрийнхөө карбоныг бууруулахаасаа гадна бууруулж байгаа хөгжиж байгаа орнуудад санхүүж үүнийг бууруулах гэж байгаа. Тодорхой хэмжээний санхүүжилт үзүүлэх сайн дурын одоо тийм механизмыг Парижийн гэрээний хүрээнд байгуулсан байхгүй юу? Нөгөөг нь карбон худалдаж авах гэдэгтэй ямар холбоотой? Тийм, тэгэхээр карбон кредит буюу нүүрс төрөгчийн бас зах зээл гэж ер нь бий болох гэж байгаа цааш та. Зарим орнууд мэдээж Европт бол бий болоод Хятад бас анхныхаа зах зээлийг бий болгоод ингээд дотооддоо Европ бол Европ дотроо Хятад дотооддоо гэд ихэлж байгаа л да сүрэн хэдэн жилүүдэд. А цаашдаа бол дэлхийн хамарсан бас томоохон тийм карбон зах зээл бий болно гэсэн юм хүлээлт байгаа. Гэхдээ тэр карбон зах зээл бол ер нь хувийн өвшил. Тэгээд байгууллагууд хувийн өвшил чинь улс чинь хоорондоо хил дамнаад байдгийг юм уу? Компаниуд хоорондоо зах зээл дээр тэрийг наймаалцах энэ арай бас өөр томоохон. Энэ бол зөвхөн санхүүжилт үү? Тэгэхээр танайх бол ийм юу нүүрсний хийг ялгуулж байгаа, бууруулж байгаа тэрийг төслүүдийг санхүүжүүлдэг. Төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлдэг. Тэгээд тэд санхүүжүүлнэ гэдэг маань одоо тэр нь юу гэсэн үг юм бэ? Тэрний яхаа зөвхөн нөгөө юу л те? Одоо нөгөө бид нар чинь Дэлхийн банк, Азийн өвчлөлийн банк гэдгээр л мэддэг шүү дээ, тийм ээ? Олон улсын санхүүгийн байгууллагууд байгаа шүү дээ. Тэгэхээр манай ногоон сан бол яг өөр амьсгалын өөрчлөлтөнд climate зориулсан global дэлхийн хамгийн томоохон ногоон сан л гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр санхүүжилт өгдөг сан. Тэр сан дэлхийн. Тэр нь болохоор санхүүжилт гэхлээр одоо грантарч бүтцэд тусламж чарч өгч болно, баг хүтээ зээлэрч өгч болно, capacity building буюу чадвар сайжруулах дээрч өгч болно, тийм ээ? Тэгэхээр гол нь бол нөгөө ямар нэгэн байдлаар л хөгжиж байгаа орнууд. Гэхдээ бидний гол фокус болохоор Африк, Сидс гэж ярддаг нөгөө номхон далайн буюу нөгөө ер нь нөгөө жижиг арлын орнууд байдаг шүү дээ. Тэд нэр эсвэл бол хөгжил нэлээх буурын орнуудад аль болохоор санхүүжилт өгжээж нөгөө ногоон хөгжлөр нь өсрөнгөө явуулахгүй бол
мэдээч ингээл юу ногоон хөвчл мантай гэж зарим сууж байгаа шүү дээ. Ногоон хөвчл илүү үнэтэй ч гэдэг юм уу. Тэгэж боддог боддог цаг байсан. Одоо бол байдал маш өөр болж байгаа л да. Тэгэхээр тэр санхүүжилтийг ямар нэгэн байдлаар дэмжих тэр нь улсын бай, хувийн эвшлийн ч гэсэн хөрөнгө оруулалтыг ногоон болгохт нь тодорхой хэмжээгээр дэмжих, дээр риск буюу эрсдлийн бууруулах тэр чиглэлөөр хөрөнгө оруулж байгаа бол тийм одоо зориулттай л ийм сан ер нь ногоон банк гэсэн үг. Ногоон банк. Тийм. За тэгэхээр сайн ногоон банкны гадаад харилцааг нь хариулсан захирал юм байна. Манай банкны нийт актив нь 40 тэрбум юм биш доллараар. Тэгэхээр юу co-financing буюу бусад байгууллагуудтай хамтран санхүүжилт дээрээ тийм ээ. Co-financing. Matching гэдэг зарчмаар уу? Яг matching биш. Ер нь бол манай яг ногоон сангийн санхүүжилт олгосон нь 10 орчим тэрбум. За. Аа тэгээд зүгээр ингээд төсөл дээр шууд 100% бас өгөхгүй. Би зүгээр энгийнээр тайлбарлахад за нэг барилга барих чинь гэж бодъё те. Гэхдээ барилга барина гэдэг бол зүгээр би энгийн тайлбар хэлж байна шүү дээ. Энгийн төсөл жишээ хэлж чинь. Тэгэхээр барилга барихад барилга барих мөнгө өгөхгүй. А барилгыг ногоон барилга болгоход хөрөн ногооны зөрүү гарна да. Тэгээд тэрэн дээр нь шууд чадах нэмэгдүүлэх хэрэгтэй те. Дээрээс нь алдахгүй байх. Дулаа алдахгүй байх. Нүүрсээр халаахгүй байх. Сэргээх хэрчин хүчээр. Ямар нэгэн байдлаар элементүүд орохч байд юм уу те. Тэгэхээр би хэлэхэд их л энгийн зүгээр нэг барилга дээр тайлбарлаж байна. Гэхдээ сэргээх төрчим одоо жишээлбэл нөгөө л нүүрсний цахилгаан станц барихгүйгээр одоо аль болохоор сэргээх төх рүү бусад нүүрсний биш эрчим хүчний өхөөсрүүд рүү явъя гэж байгаа учраас яг тийшээ явахт нь за ямар нэгэн байдлаар тэрэн дээр тодорхой дэмжлэг үзүүлэх юм бол сэргээх төх рүү орох гэдэг үл яг тэр хэсгийг нөгдөг байхгүй одоо ногоон элемент нэг гэдэг юм уу? Green premium, green element гэж ярьж байгаа. Тэрний нэг 40 орчим тэрбум төгрөгийн сангаас хэдэн төгрөг нь Монголд ор, хэдэн доллар Монголд орсон байна. Тий, тэгэхээр ер нь бол бараг 100-аад оронд тодорхой төсөл хөтөлбөрүүдийг санхүүжилсэн байгаа. Тэгээд Монгол бол бас тодорхой ер нь co-financing буюу хамтарсан санхүүжилттэйгээ нийлүүлэх юм бол бараг тэрбум гаруй долларын санхүүжил бүхий төсөл хөтөлбөрүүдийг батлуулж чадсан GCF-ээр. Гэхдээ энд миний оролцоо нэх байхгүй шүү дээ. Энэ Монгол улс өөрөө нөгөө оруулж ирж байгаа төслүүд нь бол бас нэлийн сайн төслүүд байсан учраас тэгээд тэгтээ тэр нь дүнгийн хэрэгжиж эхлэх гэж байгаа. Ер нь ихний шатандаа л явж байгаа. Чи нөгөө санхүүгийн байгууллага гэхлээр чи эхлээд нөгөө төслүүд нь орж ирнэ тий. Тэнийг хянан шалган яг тэр нөгөө дуулахын дулаарлыг бууруулахтай яг хувь нэмрээ оруулж гэнүү гэдгээ үзэн. Тэгээ манай бордоор ороод батлна. Манай өдөр зөвлөлөөр. А тэгтээ төслүүд оруулж ирж байгаа байгууллага нь болохоор манай ер нь бизнесийн модель гэж ярьж бизнесийн модель болохоор аккредитац авсан, итгэмжлэл авсан байгууллагуудаараа дамжиж санхүүжилт олгоод тэр итгэмжлэл авсан төсөл оруулж ирж байгаа байгууллагууд нь хэрэгжүүлдэг. Тэгэхээр манайхаас итгэмжлэл авсан одоо Монголд Монголоос авсан байгууллагууд гэвэл нэгдүгээр Тас банк байна. Тас банк бас тодорхой төсөл хөтөлбөрүүд аягүй сайн хэрэгжүүлдэг тооцогддог. Худалдаа хөгжлийн банк өнгөрсөн жил авсан. Бас төсөл хөтөлбөрүүд арай оруулж ирж амжаагүй гэхдээ оруулж байгаа бэлтж байгаа гэж би ойлгосон. Гэхдээ олон улсын бас байгууллагууд байдаг аккредит. Тэр нөгөө дэлхийн банк, нөгөө Азийн хөгжлийн банк, UNDP, нүүгч гэдэг юм уу эдгээр чинь бас манай Монгол зориулж төсөл хөтөлбөрүүдэд саналыг оруулаад тэгээд хэрэгжүүлэх хэрэгтэй. Би зөвхөн нэг л жишээг тайлбарлуул ойлгомжтой байх гэж бодож байна. Азийн хөгжлийн банк манайхаас аккредитац авсан байгууллагууд нэг, Азийн хөгжлийн банк хоёрч төсөл манай GCF-ийн бордор батлуулж чадсан. Нэг төсөл нь яг дөнгөж хэрэгжиж эхэлж байгаа. Тэр нь болохоор гэр хорооллын 100,000 гэр хороолч 220,000 айлтай тийм ээ. Тэрний нэг 100,000-ын жишг ногоон эко дистрикт буюу эко дэд бүсх юм болгох ийм төсөл. Тэгэхээр одоо нэг дахин төлөвлөлтийн өрөөнд гэр хороолыг чинь дахин төлөвлөлт хийгээл барилга байгуулж барих гал бас айгүйх асуудалтай байгаа шүү дээ. Том том нөө дэд үтсэн байхгүй. Тэгэхээр одоо гэр хороолд үлгэр жишээ болгоод нэг 100,000 айлыг яаж нүүрсгүйгээр ногоон барилгаар тэг том том нөгөө байшингууд биш л дээ байшин барилгууд биш. Нөгөө нэг айлуудыгаа яаж ногоон болох вэ? Яаж тэрний эко дистрикт маягаар болох уу гэдэг дээр манай GCF-с санхүүжилтийн 1/3 нь гарч байгаа. Нэг 500 орчим сая долларын. Аха. Нэг 1/3 нь манайхаас гарлаа гэж бодоход GCF-с. Тэрний нэг 67% нь болохоор боцлогоо тусламжаар. Одоо 90 орчим сая доллар нь ингээд боцлогоо тусламжаар. Одоо ер нь 90 сая долларын боцлогоо тусламж гэж бараг л байх болчиход шүү дээ. Тэ манайх чинь нэг дунд middle income болцсон учраас нэг 2-3 саяар л ордог. Тэгэхээр энэ чинь ногоон санхүүжилт учраас пал гэх тэр нэг ногоон юм дэмжихийн тулд тийм ээ үлдчихэж байгаа нэг хэсэг нь болохоор та билүү 60 сая доллар билүү тэр нь болохоор маш хөнгөлтэй зээлээр ингээд орж байгаа жишээ тийм ээ тэгээд 1/3 нь Азийн хөгжлийн банк гаргана 1/3 нь өөр санхүүжилт тэгээд дотооддоо бас өөрөөсөө гаргах хэрэгтэй шүү дээ тийм ээ сая дэмжиж 1,000 бас нэг 10-аад айлын үлгэр жишээ яг ийм дулаанаа алддаг уу халаад гүмөртлөө дулаанаа алддаг уу тэр байшинд минь
би Яармагт нэг байшинд очиж үзэлдэв. Аа за. Тэгээд тэр нэг Монгол залуу санаашаад барьсан байлээ. Тэгээд тэр ямар ч халаалт хэрэгэлдэггүй. Зөвхөн Монголын нарны халаалтыг шингээгээд алддаггүй юм байна. Тэгээд дотор хамгийн хүндлэн гэтэл нэмэх 18 градус байж байна. Тэгээд зундаа ингэ барьдаг юм. Иймэрхүү маягаар энэ ялангуяа гэр хорооллолд байгаа хүмүүсийг ийм маягийн шинэ байшин байгуулж чадах юм бол та тэрийг бас нэг харчих бол яг манайх шиг нөхцөл хэрвээ бодхол юм бол ингээд Сибир бүргээ явах юм байл. Тэр материал нэг тустай юм байл. Урд талын хана тэр чигээрээ шилэн байшин. Тэ хана. Гэхдээ 1 метрийн дараа жинхэн хана байгаа юм. Зөв зөв. Тий. Тэр хана руу шингээл ингээд орчд юм байна. Тэгээ энэ жижигхэнээс эхэлж нэг нөгөөх нь энэ дээр үеийн одоо хуучин байшингуудыг дулаалгыг алдахгүй болох. Үлгийдэх гэж байдаг тийм үү? Тэгээ тэр чинь ретрофит гэдэг тийм. Тэгээд ийм энэ камер шиг юм байж шүн тусгаад тэгээ хаана алдаж байгааг нь тэр камер хэлээд өгч байгаа. Тийм цэцэрлэгүүд GTZ-ийн тусламжтайгаар дулаалсан байна. Хөдөөд одоо цэцэрлэг яасан сургуулиудыг шинээр барихгүй газар аваад дулаалгах. Тийм арга хэмжээнд чинь зээл авах юм өгөх юм ба шүү дээ. Тэгтээ нөгөө тодорхой хэвээр аккредитац авсан байгууллагаараа дамжуулаа. Тэгээд жижиг ганц хоёр гэрхээсээ илүү томох ингээд том том төслүүдийг л өрнө оруулж ирд юм билээ. Тэгэхээр Монгол улс бас ихээр саяны хэлсэн тэр аз үйлийн банкны төслөөс гадна Монголд ногоон банк байгуулах Mongolian Green Finance Corporation гэж байгаа. Тийм нэг санхүүжилт бас 50 орчим сая долларын төсөл орж ирээд тал нь манахаас гарна. Тал нь бол бас өөр санхүүжүүлэгч нар Монголын дотоодын бас арилжааны банкнууд дээрээс нь Монгол улс гарах хэвээр үүрэг авсан. Улс нь харайхан гаргаагүй ингээд 12 сар болоод гаццсан байж байгаа. За тэгээд дээрээс нь UNDP-ийн оруулж ирсэн төсөл гэвэл Sustainable Pasture Management гэж ярьж байгаа. Бас нөгөө бүтээн орн нутагт бэлчээрийг яаж илүү уур амьсгалын өөрчлөлтөд нэг дасан зохицсон тогтвортой бэлчээрийг тэгээд мал аж ахуйг авч явуу гэж бас нэг яриад байгаа шүү дээ. Тэрний бас нэг төсөл UNDP нэг 70 орчим сая долларыг оруулж ирээд манайхаас нэг баг 30 20 хэдэн нэлүүдээ бас 3-ны 1 нь гарсан байх. Батлагдсан байна. Тэгэхээр энэ нь бол дандаа дөнгөж батлагдаад одоо дараагийн зарим нь 2 3 зарим нь 5 7 жилд ингээ хэрэгжих хэвээр төсөлд багхгүй юм. А зүгээр жагаах ийм багт. Ер нь бол өөрөө чи хэлдгээр тэр яг ногоон технологи, цэвэр технологиор те янз янзын бүх чиглэлүүд чинь тодорхой хөрхөн шийдлүүд, тодорхой технологийн хувьсгалууд гараад ингээ явж шүү дээ. А дэлхийд одоо ер нь цаашдын нэг 10 жилд бол томоохон ер нь хувьсгал айсуу. Одоо ингээ хувьсгал нь ерөнхийдөө эхэлсэн. Гэхдээ баг баг хэмжээнд ингээ явж исэн бол зан мэдээж Европт бол өөр томоор явж байгаа л да. Баг баг хэмжээнд явсан бол одоо энэ 10 жилд ингээ томоохон одоо ногоон гэх юм уу энэ цэвэр технологийн хувьсгал ер нь айсуу болж байгаа юм байна. Тэр нь яагаад гэж байгаа вэ гэхээр нэгдүгээр энэ дэлхийн дулаарлалтай холбоотой дээрэс нь ер нь одоо байгаль орчны одоо эн чинь өөрөө байгаль орчны асуудал бол нэг би ч одоо байгаль орчны сайдар 12 он гэдэг чинь 10 жилийн өмнө ажиллаж байлаа шүү дээ. Тэхэд хүртэл байгаль орчны асуудал зөвхөн ингээд анхаарлын төвөрөө дөнгөж л орж эхэлж ирсэн. Монголд ч вэ дэлхийд ч вэ тий. Тэгээд нөгөө том дэлхийн том том нөгөө олон улсын байгууллагууд гэлтгүй улс орнуудын байгаль орчны асуудал зүгээр нэг жоохон маргинал нэ тий нэг байдаг байсан бол одоо бүр хамгийн том анхаарлын төвд ороод ирж байгаа нь өөрөө байгаль орчныг ингээд дороо туулж байгаа дэлхийн дулаарлуулж байгаа энэ байгалийн ган ам шиг их нэмэгдэж байгаа гэдэг нь томоохон эрсдэл гэж үзэж байгаа юм билээ л дээ тийм ээ. Одоо Global Top Risk Report буюу ер нь дэлхийд нүүрлж байгаа хамгийн том рискуд юу байна гэж дэлхийн эзэн засгийн чуулгаас жил болгон гаргадаг. Сүүлийн 5 жил дараалаад саяны миний хэлж байгаа 3 4 асуудал бол ингээд дандаа топ 5 риск дотор бүр тогтмол яваад байгаа байхгүй юу. Яг мэдээж энэ жил өнгөрсөн жилийн тэр бол юу орж ирсэн? Пандемик цар тахал орж ирсэн. Одоо мэдээж Украины дайн дээрэсний дэлхийн одоо инфляц тэгээд энэ санхүүгийн бас сорилттой холбоотой нэлээд асуудлууд гарч ирж байгаа ч гэсэн хэдэн 10 жилдээ бол дэлхийн дулаарлал ер нь топ асуудал болох гэдэг. Тийм болохоор энэ дэлхийн дулаарлалтай холбоотой ер нь юм хийхгүй бол улс орны аюулгүй байдал, дэлхийн аюулгүй байдал дээрээс нь компаниудаа өвчих айгүй том эрсдэл гэж үзээд одоо аль болохоор төргөн энэ ногоон технологи руу, ногоон хувьсгал руу энэ шийдэл рүү орсон нь өөрө хожих гээд өөрө эн чинь нөгөө нэг өрсөлдөх чадвар нь болох гээд тэгээд одоо томоохон гөрнүүд ч гэсэн яаралтай энэ рүү бодлогоор орох компаниуд бодлогоор энийгээ зарлах гэдэг нь бол мэдээж нэг талдаа байгаль орчныг бодож байгаа чинь тэрнээс илүүтэйгээр энэ рүү орсон нь одоо энэ зах зээлийг эзлэх юм байна энэ нь хожих юм байна одоо таны яриад байгаа одоо энэ пассив хаусын дулаан алдагдaltaа гээд нэг хоёрхан жишээ 10 байшны жишээ байсан ч гэсэн цаашдаа магадгүй Монголд ч гэсэн яг ийм байрлалыг л худалдаж авдаг тийм ээ тэр нэг 10 20% илүү үнэтэй байдаг байсан бол одоо
нөгөө Европтой юм уу ингээд энэ чиглэлээр нэлээд хэдэн жил явцсан орнууд чинь нөгөө хүрэн байшингаас илүү үнэтэй болчих нөгөө илүү хямдхан болчихгүй байдаг. Захиалгын зөвхөн ногоон байшинд орж ирээд байдаг тийм ээ. Тэр үед хас сэргийг төрчим хүчний техник тоног төхөөрөмж технологийн төр бол нэг 10 жилийн өмнө хүрэн нөөцнийхээс илүү үнэтэй л байгаа гэдэг байсан бол одоо дэлхийд чинь шинээр цахилгаан станц барих юм бол сэргийгтгий барих нь нөөцнийхээ барихаас нэгдүгээрт илүү үн нь бол ойртсон ер нь 10 дахин буурсан байхгүй сэргийгтэрчмийн тоног төхөөрөмж. А дээрэс нь одоо нөөц шиг цахилгаан станц юм уу нөөцөнд хөрөнгө оруулаад эхлэх юм бол эрсдэл болно гэж одоо англиар нь stranded assets гэж ярьдаг шүү дээ тийм. Ийшээ оруулсан за ер нь их эрсдэлтэй болох юм байна шүү. Энэ рүү а ер нь бол нөөцний цахилгаан станцд хөрөнгө оруулахгүй гэдгээ томоохон олон улсын санхүүгийн байгууллагууд бүгдээрээ зарлаа. Дээрэс нь нөгөө улс орнууд нөгөө Япон, Солонгос, Хятад бид нар жишээлбэл уламжлалт маягаараа жишээлбэл томоохон шин 5 дугаар цахилгаан станцаач гэдэг юм уу 5 толгойгоо барих байс барих үед бол хамгийн түрүүнд л дэлхийн банк Азийн өвлийн банк EBRD-гаас юм уу эсвэл нөө Японоос Солонгосоос Хятадас л авах байлаа шүү санхүүжилтийг тэр нь хөнгөлтэй санхүүжил учраас одоо бол миний сая хэлж байгаа аль нь нүүрсний цахилгаан станцад хөрөнгө оруулахгүй гэдгээ зарлцсан аль нь нүүрсний цахилгаан станцыг барихад оролцохгүй гэдгээ зарлцсан одоо өөрөө мөнгө гаргахгүй ч гэсэн тэндээ ингээд барилгад нь оролцохгүй гэдгээ зарлцсан манайх тий одоо 5 толгой том цахилгаан станц барих гэж байгаа шүү дээ. Тэгэхээр яг бүр санхүүжилт олдохгүй биш яг зүгээр зах зээл дээр гараад хүү өндөртө босгох бас боломжууд байгаа л баг л та. А гэхдээ нөгөө нэг хөнгөлттэй өвчтөг нөгөө уламжлал Монголын нөгөө традицийн хоёр талд олон талт нөгөө санхүүжүүлэгч байгуулж аль нь ч өөхгүй гэдэг бүр аль хэзээ нэ зарлаад ялангуяа Ши Жинпин дараа 2021 оны 9 сар яг жилийн өмнө нүби энэ дээрээс зарласнаас хойш болвол тэгэд зарлаа дээрэс нь хятад улс ч нөгөө 2060 он гэхэд net zero гэж яриад байгаа. Нийт дүнгээрээ нүүрс хүчлийн хийн ялгуултыг тэглэнэ гэдгээ зарлсан байхгүй юу 2 жилийн өмнө. Өмнө нь Европ, Япон энэ төр бол одоо бол Байдны засгийн газараас Америк энэ төр зарлсан. Тэгээ тэрнээс хятад зарласнаас хойш л баг ингээд 140 орон бүр ингээд уухаалаа тойноос нь хурдхан шиг net zero-го зарлаад байгаа. Я одоо эн чин яагаад зарлаад байна вэ гэхэлээ манайх зарсан. Манайх зарлааг байна. Тэр нь бол эн чин ер нь хоцрох юм бол энэ томоохон хувьсгалаас хоцрохгүй дээ гэж үзэж байхгүй юм. Өсөлттийн хэмжээнд, ер нь иргэдийн хэмжээнд гэсэн юм сэтгэлгээний өөрчлөлтөө хийгээд энэ рүү хүсэн хүсээгүй бүх дэлхий явж шиг энэ руугаа бүгдээрээ орцгоёо гэдэг энэ ойлголтын нэг гүнзгийрэх шаардлагатай болчиход байгаа юм биш. Дээрээс нь залуу үе, консюмерстэй хэрэглэгчд. Хэрэглэгч чинь өөрөөсөө одоо нэг хувийн компаниуд ч одоо дэлхийн томоохон компаниуд ягаад бас энийг зарлж байгаа нь вэ? Нэгдүгээр төрөний хэлдгээр өрсөлдөх чадвар, хоёрдугаарт нөгөө талаас нь нөгөө ажиллаж байгаа хүмүүс нь хэрэглэгчд бүгдээрээ За одоо жишээлбэл электрик машин гэж үзье тэ EV vehicle гэж байна шүү дээ. Тэгэхээр чин одоо ингээд залуучууд чин зүгээр кофе шопд орлогт чин л а бид нар нөгөө хог хаягд гаргадаггүй эсвэл пластик кап хэргэлдэггүй тэр л угаал илүү орж жишээлбэл тэ инженеэр нөгөө барил ямар нэг хэмжээгээр мод болох гэж байна шүү дээ тийм. Тэгээ одоо жишээлбэл нөгөө Ford, General Motors гэл нөгөө л машина олон жил хийсэн компаниуд 2030 он гэхэд жишээлбэл ерөөсө зүгээр нөгөө дизель бензин машина үйлдвэрлэхгүй гэдэг зарлцсан. 2030 он гэхэд бол тийм бүгдээрээ томчуу зарсан. Тэгээ одоо Amazon чинь одоо хичнээн том том вануудтай ингээд нэг томоохон онлайн нэг шопинга хийдэг шүү дээ. Хөргөдөг хөргөлтэй хийдэг шүү дээ. Гэтэл бол Amazon 100 мянган электрик машиныг бид нар одоо эхтэн жил худалдаж авна гэж зарлангууд хурдхан шиг нэг машинууд чинь тэр зах зээл нэг ч хурдхан шиг электрик руу орж ийж тэгэхгүй бол нөгөө юу зах зээл байх болохгүй байхгүй тийм. Тэгээ ершилч нь орчихно гэдэг. Тэгээ яг энэтэй холбоотой Монгол улсад одоо ийм юм хийгээсээ энэ анхаараасаа гэж та энэ олон 100-аад орны ажиллаж харж байгаа хүний хувьд бол тэгээд одоо энэ төр засгийн том ажил хийж исэн хүний хувьд Монгол улсад нэг ийм юм юмд анхаараасаа гэсэн юм юу байв нэ гэдэг хэлж өгөөч. Юуны төрөнд нөгөө шийдвэр гаргаж байгаа хүмүүс за төгсөн шийдвэр гаргаж зөвхөн улс биш шүү дээ тийм ээ компанич бай, хувь хүмүүс ч бай бизнес эрхлж байгаа төр ер нь ийм юм байлээ. Зүгээр байгаль орчин гэхээр л хуучин маягаараа бид нар ч нэг за нэг мод тарих хэвээр эсвэл нэг усан хамгаалах хэвээр төрийн тусгай хамгаалалтын газар руу зөв тэрийг заавал хийх хэвээр. А гэхдээ тэрнээсээ халаад ер нь хийж байгаа юм болгондоо ногоон элементиг шигтгэх ёстой юм байна. Хийж байгаа бизнес болгон чинь жил барилга барина гэвэл яаж ногоон барилга руу ер нь орох боломж вэ? Тэр шийдэл нь хаана байна? За нөө эрчим хүчих юм бол за мэдээж юу юу гэнгээд нүүрсний цахилгаан станцаас юу ч гэсэн салал шууд сэргийгт рүү орлоо 100% орлоо гэхэд бас амаргүй шүү дээ. Гэхдээ ядаж л гибридэр бодох хэрэгтэй. 5 толгойн цахилгаан станц гэхэд чинь зөв шууд ингээл нөгөө заа яз нүүрсний цахилгаан станц дээр хаанаас мөнгө олоод гэхээсээ илүүтэйгээр ядаж л гибридэр тэр нөгөө 450 мегаватт баг тийм. Ядаж нэг 100 мегаваттын 150-ыг яаж одоо сэргийгт хэр тэрийг
нийлүүлээд тэгээд нөгөө ойлцоодоо нийлүүлж авах. Одоо чинь бол ойлцоогийн өмнөөс урд хятадас авж байгаа цахилгааны одоо 100% бас нүүрснийх биш шттэ. Өвөр Монгол сүлийн хэдэн жил бол асар их сэрэгтэрч юм уучны олон нөгөө станцуудыг бас байгуулад тэгээ бүгдээрээ грид руугаа тэ сүлж рүүгээ өгж байгаа. Тэгэхээр тэр ойдлогоор орж ирж байгаа сэрэгтэрч мүчийн нэг хэсэг нь мэдээж бас сэрэгтгэл байж байгаа. Цаашдаа ч бүр хятад бол аюух нэмэн. А тэгээ реоцинт өөрөө зөвхөн реоцинт гэлгүй уулуурхан компаниуд төртөл нөө нэт зеро гэдэг юм уу бас зарлцсан. 2050 он гэхэд тэр хүн бол гайхаж магадгүй чи уулуурхан компани яаж ингэж ямарч юуны хөлмжийн ялгуултгүй ажиллах юм бэ гэж бодсон шүү дээ. Тэр тэрэн дээр тэр нөгөө карбон кредит карбон офсет гарч ирж байгаа байхгүй. Тэгэхээр бидний үйл ажиллагаа аль болохоор үлэмжийн ялруулах багтаагаар ингээд хийнэ гэдэг нөгөө замын зураг гарах хэрэгтэй тийм ээ. Тэгээ эцээ эцэст хичнээн бууруулсан ч гэсэн 100% бууруулж чадахгүй тэгэлж чадахгүй бол тэгтээ net zero буюу нийт дүнгаараа тэглэн гэж байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө тэгэлж чадахгүй хэсгээ хасах хэсгээ хаа нэгтэйгээр офсет болгож одоо дүүцүүлэн өөр нэг газар хөрөнгө оруулах гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ёстой тэрэн дээр чинь за нөгөө одоо инженеэр ахаа нөгөө модо тарьд юм уу мод тарьхлаач нөгөө шингэн тийм ээ нөгөө нүрс эсвэл бол тэр нөгөө усан хамгаалалт эсвэл ногоон барилга тэр лугаа нөгөө зөрүүлж бас санхүүжилт өгөх тийм бодол цаана байгаа байхгүй тийм гэхдээ энэ бол дөнгөж эхэлж байгаа тийм за тэгээд шийдвэр гаргачихад ямар ч юу ч барьж бүтээхтэй тийм ногоон элемент оруулж өгөөч э гэж нэг бодлоо тийм за хоёрдугаар тнийг урамшуулсан ямар хуу тийм бодлогын механизм байж болох вэ? Бусад орнд энэ яаж ажиллаж байна? Манай энэ ч нэг хөөрхөн нэг механизм хөдлөгж ийм юм явна да. Тэр талаас нь та яаж харж байна? Тийм. Яг уу Монгол Улс бас эргэж төрчим хүчнийхээ бодлогыг нэлээ олон жилийн өмнө бас гаргахтаа яг тэр урамшууллын механизм дотор нь суулгаж өгөөд эдгээр суулгаж өгөөд гайгүй чамбай хууль болсон ч гэсэн яг хэрэгжилтэн дээр аягүйх асуудлууд бас гарсан шүү дээ, тийм. Нөгөө шинээр байгуулсан сахилгын станцууд дээр, зэрэг станцууд дээр эдгээр нэлээ өндөр урамшууллын механизм тавьсан байсан ч гэсэн тэгтээ одоо ер нь бууж өгөхгүйгээр цаашаа явхад бол одоо л яг нэг юу нэхлэх гээд байна л да тэр цаг хугацаа нь бүх одоо бүх салбарууд сая бид нэр электрик вехикл ярьлаа те сая Америкт өнгөрсөн 7 хоногт чин тэр нэг инфлейшн редакшн акт гэдэг нэртэй яг нэр тий нэр нь болохоор яг инфляцийг бууруулах хууль гэж нэрлэж байгаа ч гэсэн цаана жил авсан юм байдны их хурлтаа өргөн барьсан конгресст өргөн барьсан дотор нь хамгийн гол нь дэлхийн доллартай тэмцэх дотооддоо Америк дотроо яг тэр бүх нөгөө цэвэр технологи, ногоон технологиг урамшуулах, дэмжих одоо гол бодлого. Тэр нь дотроо жишээлбэл электрик вехикл худалдаж авах юм бол улсаас нь тэтгэв тэгдэг юм чинь. Одоо Солонгост амьдарч байгаа Солонгост болохоор цахилгаан машин худалдаж авах юм бол 10 гаруй мянган долларын татасыг жишээлбэл өгж байгаач. Эхэндээ тэгж өгж хагаад аяндаа нөгөө нэг зах зээлээ эзэлчихлээр татас хэрэггүй болоод эхэлт юм байна л да. Одоо хятад яагаад ингээд сэрэг төрчим хүчний үн өртөг сүүлийн 10 жилд 10 дахин буусан бэ гэхлээр гол нь хятад улс асар их хэмжээгээр бас сэрэг төрчим хүчинд хөрөнгө оруулад мэдээж Европууд нөгөө Япон Америкууд эхэндээ нөгөө юмнуудаа оруулсан л да. Гэхдээ том хэмжээгээр оруулангууд л нөгөө зах зээлийн үн буугаад эхэлт юм шүү дээ. Одоогоос 6 жилийн дараа машинууд одоогийн машинуудыг үйлдвэрлэхэ болох гэж байна шүү дээ. Зарим орнууд. Тийм зарим орнууд. Тэгмэгцэн одоо хүсэлтгүй одоо энэ том том монголч нь одоо бас машин араач одоо өөр актив юм да. Тэр машин одоо энэ том том машинууд ч нөөрэө өгсөн хүсээгүй хайбрид юм уу эсвэл ийм ногоон болох гэж. Хайдрожин фьюл сел энэ гэж байгаа. Сүүлийн үед хайдрожин буюу нь устөрөгч. Устөрөгчийн энерги бас нэлээх явж байна. Тийм энэтэй холбоотой бусад орнд хайдрожин дээр ийм манайх шиг орон мөртлөө санаачлаад ажиллаж байгаа ямар жишээ байд юм байна. Яг нь Солонгос бас 3 хайдрожин ситис байгуулна гэж ярьж байгаа. За. Ер нь бол тэгтээ Монгол би ойлгосон бас энэ улс төрөгчийн грин хайдрожины бас төсөл хөтөлбөрүүдийг ярьж байгаа судалж байгаа улсын ч гэсэн тодорхой хэмжээнд бас тэр хөрөнгө оруулалтыг сонирхоод ярилцж эхэлж байгаа гэж би ойлгосон. Яриад байгаа тий одоо. Ер нь бол одоо миний бодлоор өөрөч асуулт зоригтойгоор л одоо ингээм хамгийн түрүүнд л нөгөө ер нь нөгөө шийдвэр гаргах чинь хамгийн гол нь олон юмд ингээд айгуухан энэ дэр анхаарлаа хандуулах л гэж болцоод байгаа юм та тийм л тийм яг бол тэг мэдээж эн чинь зөндөл эдийн засгийн зөндөө асуудал бол байлгүй л хаа гэхдээ одоо жишээлбэл сүүлийн үед бас их хүчтэй яригдж байгаа юм ихлээр debt for carbon debt for nature debt for conservation гэж ярьж байгаа. Өөрөөр хэлбэл хөгжиж байгаа орнууд ялангуяа бас үр зээлэх чинь бас том асуудал болох гэдэг шүү дээ. Хэдхэн жилийн өмнө бол бас томоохон нөгөө санхүүжилт өгчсэн олон улсын ч гэдэм нь санхүүгийн байгууллагууд юу юу үр цайруулна гэж ярьдаггүй байлаа. Одоо ч юу юу үр цайруулна гэж ярихгүй байгаа. Гэхдээ сүүлийн нэг жил, хоёр жилийн хугацаанд ялангуяа АМФ ч гэсэн юу гэж их ярьж байгаа гэхлээр за
үрийн байдал одоо ковид үеэр чи үрийг нэг хэсэг царцаасан шүү дээ. Тодорхой хөгжлөн жоохон хэцүү байгаа орнуудад. Тэгэхээр одоо тэгэхээр dead for carbon, dead for climate боёо, dead for nature гэж бас яриад байгаа. За би одоо манай улс танай улсад өртөө байгаа бол би танад өгж байгаа өөрийнх нь тодорхой хэмжээг бол юу яа? Өөхгүйгээр тантай гэрээ хэлцэрт оръё. За би дотооддоо ногоон одоо энэ технологи юмд юу гэв та нарт өгөхтэй байсан 10 төгрөгөө 10 сая долларч байт юм уу? Эндээ зарцуулъя. Тэ? Та нартаа тохирн. Тэнгүүд гэхдээ энэндээ зүгээр дуртай юмдаа зарцуулахгүй та нартаа тохирсон магадгүй бас нэг олон улсын JSF шиг байгуулагч юм уу хамтраад тэр чиг юунд хөрөнгө оруулах вэ гэдгээ бас нарийн тохирн штэ. А тэхний тэгэхээр чин за одоо тэгингээд хүлэмжийн хий буурлаа. Эсвэл бол дасан зохис адаптейшн явагдлаа гэдг нь тэр орондоо ч гэсэн ашигтай. Яг бол дэлхийн асуудал болчиход байгаа учраас Японд болгоно уу, Монголд болгоно уу, бууж л байвал чухал учраас тэгэхээр та буулгахад ингээд бид нэр хамтдаа энд ажиллая. Тэр нь та нар нөгөө буулгасан гавьяаг нь өөр дээрээ бас тооц. Гэхдээ тэр нь бас нөгөө нэг хил дамсан юу болох гэдэг шүү дээ, тийм ээ. Монгол банк өөрийнхөө swap хэрэгний 2-3 тэрбум доллараа хятадтай маягаар хийх чинь тийм ээ. Яг хятад бол South Corporation on Climate Change гэдэг нэлийн жил юм зарлсан. Жохон удаа явж байгаа ч одоо нэлийн бас төрөвчлөх байх гэж би бодож байна. South гэдэг нь олон улсын JSF шиг байгуулгаар ингээд олон талт маягаар биш. Бид нар шууд юу яана? Хөгжиж байгаа орнуудтай уур амьсгалын өөрчлөлтөөр ингээд хөрөнгө оруулалт ингэж хийнэ гэдэг 3 тэрбум доллар бас Ши Цзиньпин нэлээд хэдэн жилийн өмнө бас зарласан. Бид нар саусафар хэрэгжүүлнэ гэж. Тэр үед тоо нөгөө Belt and Road гэж BRI-г чинь нэлээд шүүмжилдэг шүү дээ, тийм ээ? Нэг зам нэг шүүмжилнэ гэдэг нь яг хэвээр айгу том том хөрөнгө оруулалтын төслүүд, дэд төвийн төслүүдэд хөрөнгө оруулаа. Тэр нь дандаа хөрөнгө үйд гэмүү, тийм нөгөө дэлхийн дулаар байгуулагч та хамаагүй гэдэг. Тэгээ сүүлийн үед бол нөгөө ятуд үртэл Greening Belt and Road гэдэг томоохон санаачлал бас гарч оруулж байгаа хөрөнгө оруулалтын төсөлд бид нар аль болохоор бас ногоон маягаар хийх гэсэн үг шүү дээ. Ногоон маягт нөгөө замаа барихгүй гэсэн үг шүү. Гүүрээ барихгүй гэсэн үг шүү. Гэхдээ гүүр замаа барихтаа яаж нөгөө юу багтаагаар барих вэ? Материал багтаа хэмнэлтээр карбон багтаагаар барих вэ? Одоо сүүлийн үед чинь яг индастри буюу энэ үйлдвэрлэлдэр хамгийн их нөгөө ялгуурлагч болохоор стил цемент хоёр гэдэг үгтэй. Цемент чинь барилганд хэрэгтэй, ган хэрэгтэй. Тэгэхээр одоо мэдээж бид нар 5-7 цагт юу нүүрсийг бол гаргадгаараа тэр чинь нөгөө гангийн үйлдвэрт хэрэгтэй коксч нүүрс учраас мэдээж нэг хэсэгт гаргадгаараа гарна. Гэхдээ гангийн үйлдвэр дээр low carbon steel гэдэг томохон одоо бас хөрөнгө оруулалтууд хийж байна шүү дээ. Цаашдаа зүгээр яаж нүүрс багтаагаар гангаа үйлдвэрлэх вэ? Тэгэхээр бид нар мэдээж яг гаргадгаараа гарна. Гэхдээ цаашдаа хиттэй бол ер нь нүүрс биш ногоон юм л явах юм байна шүү гэдэг л. Би ногоон гэж их нэг юм яриад байсан. Гэтэ нөгөө том технологийн disruptive decade гэж яриад байгаа. Дараагийн 10 жил бол томоохон юм технологийн инновацийн их л томоохон өөрчлөлт, технологийн өөрчлөлт ялангуяа эртний хүчээс эхлэхээр л бусад нь ороод ирж байгаа тийм ээ. Тэгж байгаа. За сүүлийн асуулт цаг бага учраас Монгол улсын ерөнхийлөгч тэрбумо тарина гэдээ ер нь нэлээд ажил их явж байна. Олон байгууллага, компаниуд, хувь хүмүүс мод тарьж байна. Энэ бүхнийг одоо танай байгууллагын зүгээс яаж харж байгаа? Энэ дээр одоо ямар нэг хэмжээгээр дэмжлэг үзүүлэх юм уу? Ямар нэгэн хэлбэрээр юу яах вэ? Тэрбумодны хөтөлбөр маш зүг гэж бодож байгаа. Маш зүг. Тэгээд айгүй томор сэтгэхэд хийж байгаа бол маш зүг. Нөгөө талдаа би бас нэг сая Африкт цүлжилтийн хурлд яваад ирсэн. Тэрэн дээр бас Great Green Wall буюу Африкийн 7-8 нөгөө Sub-Saharan Africaд байгаа тэр 7-8 орон 10 хэдэн жилийн өмнө нөгөө ногоон юм том хан барина гэж томоохон амлалт аваад тэгээд баг угаар урагшилж байгаа одоо нэлээд урагшилж байгаа гэсэн тэд нар юу гэж ойлгоод юу гэж ярьж байгаа гэхэлэр зүгээр л мод тарьсанаар бол болтгүй юм байна. Мод тарих чинь нэгдүгээр ургадаг газраа мэдээч тийм ээ. А дээрэс нь заавал аж нөгөө livelihood тэгээ хүмүүсийн аж амьдрал бусад одоо юмнуудтай холбох хэрэгтэй. Яаж одоо нөгөө бэлчээрийн малчуутай нь холбох вэ? Яаж тийм жижиг дунд үйлдвэр яаж нөгөө хөдөө аж ахуй гэх юм бол тэр нь тогтвортой resilient agriculture гэж яриад байгаа. Тэрнтэй нь холбох уу? Дээрээс нь хүмүүсийн орлоготой нь яаж холбох уу? Усаа яаж хэмнэх вэ? Тэнд жишээлбэл сахилгаан эргэхтэй гэвэл сахилгааны яаж сэргийх тэр ингээд иж бүрдлэр нь мод тарих чинь өөрөө ингээд нөгөө ажлын байр бий болох эдийн засгаа нөгөө яах гэсэн тийм юм л оруулах л. Тийм юм мод гэхээс тэрбум мод гэхээс илүү тэрбум ийм аж ахуй тийм холбоостой тийм юм хийгээч. Компрехеншн буюу илүү юм цогцоор нь харахаас өөр аргагүй мэн цогцоор нь бид нар тэгээ бид нар жишээлбэл Great Green Wall бас JSF нэг хэдэн төсөл хөтөлбөрүүдийг бол санхүүжүүлсэн. Тэрэн дээр дандаа
нөгөө resilient agriculture, нөгөө small holder farmers боёо, нөгөө фермерүүд, African фермерүүд ч байдаг юм уу, нөгөө хөдөө аж ахуй, тэр нь гэхдээ зүгээр л хөдөө аж ахуй биш, бас яг нөгөө өөр амьсгалын өөрчлөлтөд дасан зохицсон байгальтай ээлтэй team юм бол тэгээд тэр дунд нь мэдээж модно. Та ингээд Монголыг мэддэг хүний хувьд тэр Африкийн орнууд очиод манайхтай төсөөлж байх нүүдэл чинь яг ийм аж ахуй эрхэлж байгаа аль орн гэж бодсон. Яг нөгөө юу штэ, одоо бас нөгөө нүүдлийн мал аж ахуйдах бас орнууд байгаа. Тийм Ботсвана, Кения энтэр гэдэг. Тэгээд тэдний чинь одоо сүүлүүд юу гэж ярьж байгаа вэ гэхээр заавал ингээд intensive farming буюу нөгөө эрчимдсэн мал аж ахуй гэдэг бүгдээр ингээд Европ тэр чигээр л дэлхийн нийтээр шилжиж байгаа ш. Тэрийг бол бас байгаль орчны өнцгөөс тэмч сайн гэж үздэггүй байгаа сүүлийн үед. Ягаад гэвэл тэр эрчимдсэн мал аж ахуйд чинь тэжээл хэрэгтэй. Зөвхөн тэр малын тэжээл тарихын тулд дэлхийн газар тариалан газрын 40% нь өвчөд байгаа хэрэг. Тэр чинь газар тариалангийн талбайг авахын тулд нөгөө модоо буулгаж байгаа. Үнэ тэжээх гэж биш. Малаа тэжээх гэж 40% нь. Тийм болохоор манай нөгөө бэлчээрийн мал аж ахуй чинь илүү бас давуу талтай. Энийг яаж зөв sustainable болох вэ? Бэлчээрийн даацтай ингээ тохируулах яаж вэ? Тийм үгүйс гэж хэлж байна. Энэ бол нөгөө traditional буюу уламжлалт юмнууд чинь буцаж айх үнэтэй болж эхэлж байгаа юм. Тийм. Мэдээж юу эрчимчсэн ферм ганц хоёр байж болно л да байлгүй хаа. Гэхдээ нөгөө бүх нөгөө энэ бэлчээрийн мал аж ахуй чинь хоцорсон юм байна, яасан юм бэ гэж яриха болоод Африкт хүртэл одоо энийг чинь аяны буцааж яаж энийг харин зөв шин шатнд гаргаж дэмжих вэ гэдэг бас их ярьдаг болж байна. Тэгэхээр яг өнөөгийн байдлаа манай тэр нэг тэрбум мод гэсэн төсөл ямар нэг хэмжээгээр танайхаас танай сангаас ийм хэлбэрээр зээл авч болох юм а гэсэн юм вижн юм уу модель юм уу гаргасан юм байна уу? Яг хөө тэр нөгөө юу яд гэдэг вэ? Манай бас бизнес модель болохоор тухайн улс нь тэгээд аккредитацтай байгууллагатай хамтарч өргөн барьдаг байхгүй юу? Тийм тэр саналаа оруулж ирдэг. Тэгээд би бас яг нөгөө төслүүдэд хариуцдаггүй яг нөгөө мөнгө босгалтын хариуцдаг. Фандрейзинг, communication энэ төр хариуцдаг учраас юу юуг нөгөө байгуул нөгөө бас боордынхаа өмнөөс хамаагүй хэлж чадахгүй. Тэгэхээр ер нь Монгол бол бас хөрхөн сүлийн хэдэн жил айгу зөв төслүүдэд оруулж ирээд бас санхүүжилтүүдэд батлуулаад одоо хэрэгжлэх эхлэх гэж байгаа учраас ямар ч гэсэн байгаль юмудаа айгу сайн бас хэрэгжүүлэх нь чулуу болох нь зөв гэж би бодож байна л та. Фандрейзинг хийгээд хичнээн их фандрейзинг хийсэн. Би ганцаараа биш, байгуулгаараа нийлээд бид нар чинь нэг 3 жилийн өмнө 19 он манай 4 жилийн хөтөлбөртөө ингээд тоогоогоо дүүрэх гэж ярьж байгаа replenishment явж ингээд гойдог байхгүй юу. Тэгээд нэг түрүүн 19 онд чинь тий 19 оны 10 сард бид нэг 10 тэрбум доллар босгоод одоо яг манай дараагийн 4 жилийн мөнгө босголт одоо яг эхлэх гээд би одоо дараагийн энд маргааш цэвэл рүү яваад. Гэхдээ ахаал тэрнээс дутхааргүй л мөнгө босох үүрэгтэй л. Гэхдээ ганцаар биш үү бид нар байгуулгаараа л тэр чигээр л явж байгаа. Монгол гэсэн мөнгө босох хэрэгтэй л байна одоогоор. Монгол улс гэхдээ JCF-д бас анх санхүүжилт дээр 50 сая доллар бас өгж исэн байхгүй юу? Анх байгуулагдахад. Тэгэхээр тэр чинь баг ч ихсэн айгүй хөөрхөн эн чинь бас ингээд солидарность үзүүлээд бас эн чинь бас Монгол бас цөөхөн хэдэн хөгжиж байгаа орнуудаа санхүүжүүлсэн байгууллагуудын ингээд учраас магадгүй ахтанч бас нэмэр уусан байж магадгүй шүү дээ тий. Тэгэхээр Монгол улс бол нилээ ихийг авч байгаа ч гэсэн бас ийм дэлхийн томоохон асуудлууд баг гэлтгүй бас хувь нэмрээ оруулж явах нь айгүй чухал гэж би бодож байгаа. За. За их сони яриа боллоо. Таны цаашдын ажилд амжилт хүсье. Тэгээ таны ажилтай Монгол улс бас илүү холбоотой яваасаа гэж бодож байна. Тий. Их баярлалаа. Баярлалаа, баярлалаа. Амжилт хүсье бас тийм баярлалаа. Урьсанд баярлалаа. За. За хүн төзөгчтэй өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноо Уур амьсгалын ногоон сангийн гадаад харилцаа хариуцсан захирал Санжаа Сүрэнгийн оюун оролцлоо. Баярлалаа.